За, тэгэхээр өнөөдөр манай Аз Америк компани орхон элч модны үртсэн шахмал түлш маань бас хэрэглэгчийн гар дээр очиход бэлэн болсон байна. Тун удахгүй Орхон аймгийн бүх одоо цэгүүд дээр худалдагдаад эхэлнэ. Тэгэхээр манай эрдэнэчүүд маань, орхончууд маань бас энэ сайхан эко бүтээгдэхүүнээ авч хэрэглээрэй. Монгол улс сүүлийн 30 жил утаа ярьж байгаа. Одоо Эрдэнэт хотдоо ингээ ороод ирэнгүүт шөнө хүйтэн үед бол бүр төв цэг нь Улаанбаатараас дутахааргүй юм утаатай болсон байлээ. Тэгэхээр бүгдээрээ цэвэр модон үртсэн энэ бүтээгдэхүүнээ хэрэглэе. Аз Америк орхон элч компани байгуулагдаад сарын хугацаатай болж үүдвэрийнхээ тоног төхөөрөмжийг угсраад эко шахмалт үртсээр шахмал түлшин үүдвэр ямар ч холилдсон байхгүй. Хэрэглэгчдийн гар дээр хүрэхэд бэлэн болоод явж байна. Утаагийн хорд бохирдлын эсрэг манай компани ийм эко шахмал түлш бүр Монгол маягаар үртсээр нь модоор нь ямар ч холилдсон байхгүй. Ийм түлш хэрэглэгчдийн гарт хүрэхэд бэлэн боллоо. Үйл ажиллагаа эхлээд 7 хоног бүтээгдэхүүнээ гаргаад эхэлсэн. Одоо хэрэглэгчдийн гар дээр шууд хүрэхэд бэлэн боллоо. А манайх бол онцлог нь утаа байхгүй, үнс байхгүй. Яг цэвэр байгалийнхаа гарлаар ямар ч хольц найрлага байхгүй. Жинхэнэ эко түлш гаргаж байгаа юм аа. Онцлог нь тэр.